1970 онд шагаан анхны товчоо үүсэн бий болж, товчооны анхны тэргүүнээр хөдөө аж ахуйн дээд сургуулийн багш, авиаторш, иш дорж сонгогдсон ажиллаж байжээ. Улмаар 1980 оны дундуур Улаанбаатар хотын шагаан сайн дурын товчоог дуулахын спортын мастер Товсон Шарв байгуулж, шагаар бооны тоглолтын хугацаа зарим стандарт мөрдүүлэх зэрэг спорт болох анхны алхмуудыг хийж байсан байна. Газар зүйн ухааны доктор Бадан Базар зэрэг тухайн үедээ нэр нөлөө бүхий эрдэмтэн судлаачид мөн шагаан арваны хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулсан байдаг. 1986 онд шагаан товчоог шагаан холбоо нэртэйгээр албан ёсоор шинжилэн зохион байгуулж, анхны даргаар Монгол улсын соёлын гавья зүтгэлтийн хурандаа Баяр Магнай, орлогч даргаар Монгол улсын соёлын гавья зүтгэлтийн үлэмж дархан мэрэгэн Басхүү, нарийн бичгийн даргаар Сагсан өмгийн спортын мастер Чоён нар томдөгдөн тойрмын харваг тэмцээний хэлбэрт оруулан үндэсний тоглоом наадганаас үндэсний спорт болох анхны алхмуудыг хийж байсан бөгөөд 1987 онд шагаан арбааны дүрмийг баталж улмаар спортын холбооны дүрэм цол зэргийн англилийг тогтоожээ. За, Монголын шагарааны албаа бүтцийн үед ерөнхийлөгч, тэргүүн дэд ерөнхийлөгч, за дөрвөн дэд ерөнхийлөгч 49 тэргүүлэгчтэйгээр бол одоо үйл ажиллагаа явуулдаг. Монголын шагаар бооны холбооны ерөнхийлөгч Монгол улсын үлэмж дархан мэргэн спортын мастер Сэдэв Доржийн инх бод. Монголын шагаар бооны холбооны тэргүүн дэд ерөнхийлөгч Монгол улсын үлэмж дархан мэргэн спортын мастер Шарв Доржийн отгон баяр. Монголын шагаар бооны холбооны дэд ерөнхийлөгч Монгол улсын үлэмж дархан мэргэн Мендийн Няма. Монголын шагаар бооны холбооны дэд ерөнхийлөгч Монгол улсын үлэмж дархан мэргэн спортын мастер Батарчингийн Шинэн Бат. Монголын шагаар бооны холбооны дэд ерөнхийлөгч Монгол улсын үлэмж дархан мэргэн Самплийн Эрдэнбаатар. Монголын шагаар бооны холбооны дэд ерөнхийлөгч Монгол улсын хошоо мэргэн Батжаргалын Амглан Баяр. Одоо 21894 салбар албатай. За 330 сумд одоо салбар зүйлтэй. За мөн одоо гадаадын улс орнуудад салбар албаа сүүлийн одоо 10 гаруй жилийн хугацаанд бол салбар албаадыг одоо байгуулж одоо ажиллаж байгаа. За жишээ нь хамгийн одоо олон жил болж байгаа салбар бол Америк нэгдсэн улс дахь салбар албаа. За 13 дахь жилдээ бол энэ жил тэмцээний уралдаан зохион байгуулж үйл ажиллагаа явуулж байна. За дараа нь Европын шагаар оны салбар холбоо байна. Зам Австрал улс дахь салбар холбоо. За Европын одоо ихэнх одоо улсуудад бол салбар зөвлөлийг бол байгуулан одоо ажиллаж байгаа маа. Монголын шагаар бооны холбоо одоогийн мөрдөж байгаа дүрэн бол их хурл улам баг хурлаар одоо нэмэлт өөрчлөлтүүд одоо орж ирсэн одоо ийм байдаг. За мөн одоо шагаар бооны холбооны нэгдсэн дүрмээс гадна шагаар бооны тэмцээний дүрмийг одоо баталж одоо мөрдүүлдэг. За энэ бол тэмцээний үед одоо хэрхэн тэмцээний зохион байгуулах, тэмцээнд яаж оролцох, тэмцээнд ямар одоо эд хэрэглэл хэрэглэх зэргийг одоо багтаасан ийм шагаар бооны дүрмийг бол одоо дөрвөн жил тултам болдог одоо шагаар холбооны их хурлаар бол одоо нэмэлт өөрчлөлтүүдийг оруулж одоо энэ дүрмийг бол одоо улам боловсрон болгож өөрчилж шинжилж ингэж явж ирсэн. За мөн одоо сүүлийн 4-3 жилийн хугацаанд бол одоо эрхцээм баримтчгууд бас баггүй одоо боловсруулагдаж шагаар бооны холбооны одоо баг хурлуудаар бол батлагдсан байдаг. За жишээ нь одоо шагаар бооны холбооны дотоод журам гэдгийг бол одоо баталж мөрдүүлж эхэлсэн. За энэ бол 2019 онд батлагдсан байгаа. За дотоод журмаар одоо юу зохицуулсан бэ гэхээр Монголын шагаар бооны холбооны нэгдсэн дүрмд тусгагдаагүй, нэгдсэн дүрмээр зохицуулаагүй
шагаар үний холбооны дотоод одоо зарим асуултуудыг бол дотоод журмаар одоо зохицуулахар ингэж энэ журам бол батлагдсан байдаг. За мөн ёс зүйн дүрмийг одоо Монголын шагаар үний холбооны ёс зүйн дүрмийг одоо 2019 онд одоо бас боловсруулж батлсан байдаг. За ёс зүйн дүрмээр одоо мөн одоо шагаар үний холбооны нэгдсэн дүрм шагаар үний дүрм тусгагдааг уу шагаар бачдын ёс зүй за одоо хариуцлага За тэг журмын талаар одоо зохицуулаагүй асуудлуудыг бол энэ ёс зүйн дүрмээр бол одоо зохицуулж за ялангуяа хатуу мэдүүлгийн талаар бол одоо наривчлсан заалтуудыг бол энэ ёс зүйн дүрмэнд одоо оруулж ингэж мөрдүүлж за шагаарны одоо дүрмийг зөрчсөн одоо ёс зүйн дүрмийг зөрчсөн харуулчдад одоо шагаар хаваагаар тэмцээнд оролцох эрхийг одоо тодорхой хугацаанд хасах ийм хариуцлагын одоо зохицуултуудыг бол энэ ёс зүйн дүрмээр бол оруулж юм баталж одоо ямар түлж эхэлсэн байнамаа. Амун одоо бас нэг шин бодлогын баримт чиг батлагдсан одоо мөрдөж эхэлсэн нь бол шагаарны холбооны одоо оны шилдэг шилдгийн шилдэг харваач баг одоо урлаач нарыг одоо шалгуулдаг ийм болцлыг бас баталж одоо 2019 онд баталж одоо хэрэгжүүлж эхэлсэн байгаа. За энүүгээр бол жил бүр одоо жил бүрийн одоо Монголын шагаарны холбоос зохион байгуулсан одоо томоохон тэмцээн, тойрмуудад одоо өндөр амжилт үзүүлсэн багуудаас шилдгийн шилдэг баг, за мөн шилдэг баг, за шилдэг залуу харваач, шилдэг ахмад харваач, за мөн шагаарны эд хэрэглэл шилдэг урлаач нарыг одоо шалгуул. За мөн одоо шилдэг салбар холбоо, шилдэг салбар зөвлөл зэргийг одоо тодорхой одоо шаардлаа одоо шалгууруудын үндсэн дээр болцолд тусагдсан шалгууруудын үндсэн дээр бол жил бүр одоо шалгаруулж одоо ингэ шагнам журамшуулдаг ёслийн арга хэмжээ зохион байгуулдаг ийм болсон байгаа. Залуу харваач зоригтын батн юм. Монгол улсын мэргэн цолоор Дорногой аймгийн Манд усны харьяат залуу харваач Адиагийн инг чаргал. Өсвөл аймгийн Шинэ Идэрс усны харьяат залуу харваач зоригтын батн юм. Үндэсний шагаан харвааны улсын цолны болцол ангасан харваачтад цол тэмдгийг Монголын шагаан харвааны холбооны ерөнхийлөгч инх бод эргүн дэд ерөнхийлөгч Батхан Баяр дэд ерөнхийлөгч Шинэн Бат нар гардуулж баяр хүргэлээ. За Монголын шагаарны холбооны хувьд бол 4 жил тутамд бол их урлаа зохион байгуулдаг дөрмийнхээ өрөнд. За 2018 онд бол 5 дугаар их урлал болсон. 5 дугаар их урлаар бол одоо Монголын шагаарны холбооны нэгдсэн дүрм шагаарны дүрмдээ бол өөрчлөлт оруулж за мөн шагаарны холбооны бүтц бүрэлдэхүүн бол шинжлэгдэн одоо зохион байгуулагдсан байгаа. За 6 дугаар их урлал ирэх жил буюу 2022 онд бол одоо байгуулагдахаар байгаа. Тэгээ 6 дугаар их хурлаар бол Монголын шагаарны холбооны ерөнхийлөгчийн сонгуул болно. За мөн тэргүүн дэд ерөнхийлөгчийн сонгуул, дэд ерөнхийлөгч, тэргүүлэгчдийн сонгуул, сонгуул бол дөрмийн дагуу бол болдог байгаамаа. Цэдэвт Оржийн энхөт ерөнхийлөгчээр ахлуулсан энэ удаагийн өдөрдох зөвлөл нь Ажил үргээ нэр төртөөгөр бийлүүлж нийт шагаар багаар хичээлдэг Монгол төмний шаардлагад нийцэх үлгэр жишээ баг хамт олон гэдгээ батлан харуулсаар байна. Үүний нэгэн жишээ нь цар тахлын хүнд үйлдэж холбооныхоо үйл ажиллагааг өргөжүүлж ном тохимолоо бэлтгэн залуу үедээ үлгэрлэх судалгаа шинжилгээнийхээ ажилд өсөнгүй хөгжин ажилласан билээ. Тэгвэл одоо 2021 оны 12 дугаар сарын 3-наас 5-ны хооронд Үндэсний 31 дахь удаагийн улсын аврах шалгуулах тэмцээнийг зохион байгуулах гэж байна.
Эрт үеэс зөв хүмүүжил, зөв хүн бэлтгсээр ирсэн энэхүү үндэсний спорт түгээн дэлгэрүүлэгч Монголын шагаар ууны холбооны ихний ажил үйлс нь сэтгэлэн бүтхэн дамжиггүй зээ.